Улсын хурлын сонгуулийн 7-р тойрог Дорнод аймагт ардчилсан намаас нэр дэвшигч Батчимгийн 8 сум, Хэрлэн сумын багууд гээд нийтээ 19 уулзалт хийлээ. Сонгуулийн сурчилгаа эхлэх үед за Бүрийн Батчимгийг нутгийн хүн биш гэж ойлгож байлаа. За харин одоо сонгогчид хийж бүтээх хүсэл туршлах чадварыг үнэлж байна. Монголчуудын дунд зөвхөн нутгийн хүнийг сонгох нь зүйтэй гэсэн ойлголт бий. Гэхдээ бод байдал тэр сонгогчдын хүлээсэн шиг байж чаддаггүй. Аль нутаг төрсөн гэхээс илүүтэй сэтгэл туршлага чадвараар улс орныг хөгжүүлдэг гэдгийг дорнодчууд ойлгож эхэллээ. Тэр Батчимг нэр дэвшчийн хэлсэн тэр олон одоо эзгүүлсэн үйлдвэрүүд энэ одоо ажилгүй болсон олон мянган хүмүүс ер нь дорнотын ядуурлуудын дөрвөн үйлдвэр ядуур юм байна. Макэмнад 400 хүн байсан. Хивтний үйлдвэр 400 ажил эмэгтэй ажиллаж байсан. Тоосны үйлдвэр 40 хүмүүс байсан. Айн одоо үндэсний баялаг бүтээгчд одоо та нар ирж Батчимг одоо нэр дэвшиж ирж одоо Мингулд маань гарч ирж зориг гаргаж ингэж одоо альдийн байр олгодог хүмүүс гарч ирж байгаа бол би их баяртай байна. Хийж бүтээсэн бидний нүдэн дээр ил Мингулд гисний хийсэн одоо театр 3.10 давхар авцсан аа Батчим гисний улсын төсөл төлж байгаа давхар эднэр л 300 тэрбум төгрөг ийм өндөр ийм хоёр хүн ирж манай амьд нэр дэвшиж байгаа хөндөө баяртай байна. Тэгээд одоо ингээд залуучуудыг залах уу, арх ууж ийн, ажилгүй арх ууж ийн гэдэг нь ажлын байр байхгүй учраас арх ууж байгаа, тэр чинь арх үлдэрч байгаа учраас арх ууж байгаа гэж би ойлгохгүй байгаа. Ажлын байргүй учраас арх ууж байгаа гэж би залуучуудыг ойлгож байгаа. Тэгээд бидний үеийн залуучууд бизнес хий гэд хий гэхээр мөнгө байхгүй байх, мөнгөө зээлээр авъя гэхээр зээл нь олдохгүй байх. Тэгэхээр одоо энэ улсад 300 гаруй тэрбум давтвар төлдөг хүн ядчаад бид нарыг гарч ирээд бид нарын зээлийг өмнөөс нь булааж идээд байхгүй болов гэж бодоод би энэ хүнд саналаа өгье гэж бодоод энэ хоёр нэр дэвшгчээ дэмжиэд энэ дэрж дэмжиж гээ. Тэгэхээр миний энэ залуучууд ер нь цаашдаа сонгосон хүмүүстэй дарлуулахгүй гэж бодож ивэл энэ хүмүүсээ дэмжээрэй гэж хүсэж байна. Яагаад ингэж баярлаад байгаа юм бэ гэхээр үстэ тэ. Бүхчин ирсэнгүү, дуучин ирсэнгүү, попчин ирсэнгүү, худаа ирдэг хүмүүс ирсэнгүү. Яг юм их газар дээр нь ботдоор нь хийгээд. Ингээд бодоод ингээд нөгөө эднүсийг харж байхад за энэ дээр ингээд ямар нэгэн бүтээн байгуулалт хийж юм. За тэр дэд бүтцэд дулаан шугам уумын хийдэг юм. Инженерийн сэтгэлгээтэй хүн бэ. А тэрэн дээр нь үйлдвэрийн барих бүр үйлдвэрлэгч байна. Баялаг бүтээгч, маш том бүтээн байгуулагч нар байна. Нэр дэвшигч Бүрийн Батчимг үйлдвэрлэгч хүн тиймээс Дорнод аймагт тулгундаад байгаа ажилгүйдлийн асуудлыг нэвтрүүлгийн зорилт болгосон. 42.5% хүрсэн Дорнод аймагт ажилгүйдлийг багасгаж байж ядуурлыг бууруулна. Дорнод аймаг ядуурлын төвшнгөөрөө 2 дугаарт жагсаж байгаа юм аа. Бүрийн Батчимгийг хөдөлгөн өрч байна. Ажил хий. Ажилтай хүн орлоготой. Орлоготой хүн өнөөдөр хариуцлагатай. Хариуцлагатай хүн арих уухгүй. Айл гэрт өмэн самуун дэгдэхгүй. Амар тайван сайхан амьдрна. Ажил бол бүх асуудлуудын үндэс. Үндэсний хэмжээний үйлдвэрлэл хөгжүүлсэн 3000 гаруй хүнийг ажлын байраар хангадаг. Улсад 350 тэрбум төгрөгийн татвар төлдөг топ компаниг удирддаг хүний хувьд Монгол улс бүхэлдээ нэг гэж ойлгодог гэдгээ нэр дэвшигч Батчимг онцолж байна. За манай улсын газрын гүний усны 99.2% уулуурхад ашиглаж байна. Өмнө говь аймагт өнөөдрийн байдлаар хэвээрээ үргэлжлүүлвэл 25 жилийн дараа нөөцгүй болно гэсэн тооцоолыг судлаачид гаргажээ. Нэр дэвшигч Мантхоёрын мөрийн хөтөлбөрт олон жилийн турш яригдсан одоогч хүртэл хэрэгжиж чадаагүй орхон ангиулан нуур төслийг хэрэгжүүлэхээр тусгажээ. Өмнө говь аймаг бол уулуурхаа бүс нутаг, за тэр дундаа цогцтсийн хамбогд гурван төс сумдын тухайд дэлхийн хэмжээнд томоохон уурхаанууд үйл ажиллагаа явуулж олборлолт хийж байна. Дээрх гурван сумдад уулуурхаа эрчимтэй олборлолт хийж гүний усыг ашиглаж байгаа нь говийн гүний ус шахагдах бодит аюул учруулж байгаа юм аа. Тиймээс говийн гүний усыг хамгаалах зорилгоор за Монгол Ардын намын эх 4 жилийн мөрөнгө хөтөлбөртөө уулуурхаад гүний ус ашиглалтыг зогсоох асуудлыг тусгажээ. Өөрөөр хэлбэл мөрийн хөтөлбөрт олон жил яригдсан ажил хэрэг болж чадаагүй ирсэн орхон ангиулан нуур төслийг хэрэгжүүлж хөрөнгө оруулалтыг шийдвэрлэхээр тусгасан нь цаг үеийн олсон шийдвэр байна. За энэ төсөл орхон голоос улаан нуур руу ус татаж борооны ус тогтоож уурхад гадаргын ус ашиглах боломжийг нээнгэлээ. Та бидний өмнө хамтдаа тулгамдж байгаа нэг асуудлыг хэдүүлээ ярих хэвээр байна. Энэ бол уулуурхаан үйлдвэрлэлд ашиглаж байгаа гүний усны асуудал. Нэг талаас нь
энерги ресурс, эрдэнэс таван толгой, энэ одоо томоохон эдийн засгийг бүтээж байгаа маш олон ажлын байр хадгалж байгаа энэ компаниуд маань нүүрсийн баяжуулаад гаргавал нэмэн өртөг үйлдвэрлэж байгаа. Гэтэл нөгөө талд нь гүний усаар энийг угааж байгаа учраас нөгөө малчтын маань одоо ус бэлчээр эргээд одоо сүйдэж байгаа. Энэ зөрчилтэй тийм ээ, энэ бол мөнгөний зөрчил. Энэ одоо хэзээч шийдэгдэхгүйгээр энэ асуудал ингээд яваад ирсэн. А Монгол Ардын нам өнөөдөр мөрийн хөтөлбөртөө энэ асуудлыг шийдэх гэж яг Улаанбаатар хотын утааг барьж аваад хатуу зориг гаргаж эрсдэлхий шийдсэн шиг өнөөдөр бас яг энэ мөрийн хөтөлбөртөө бол орхон говь төслийг бол суулгаж өгсөн. Энэ бол та бидний хамгийн том боломж. Иргэд тэгэн одоо Наранбаатар бит хоёр нийлээд яг энэ төслийг урагшлахын төлөө явна. Орхон, Онгох гол, Улаан нуур гэсэн энэ одоо гаргалгааг хийж яг тэр гадаргын усны илүүдэл одоо усыг үерийн ус тэрийг одоо ихээр хоригдлуулж буцаагаад одоо хоолоогоор татаад ингээд уул уурхайн үйлдвэрлэлд ашиглаад ирэх юм бол гүний усны ашиглалт ингээд зосж байгаа юм. Нэр дэвшигч Мантхайрын хариуцлагатай уул уурхайн төлөө хийж ирсэн тэмцлийн томоохон хэсэг нь говийн гүний усыг хамгаалах байсан юм а. Манай улсын усны нөөц гадаргада 201,200 м³ газрын гүний усны нөөц 362,000 м³ байдаг. Гүний усны 0.8% ахын хэрэглэндээ 99.8% уул уурхайд ашиглаж байна. Говь нутаг бол Монгол орны хурд ундас хамгийн багтай, хура уур амьсгал бүхий нутаг, тиймээс усны нөөц хамгийн бага сэргээгдэх боломж хомс байдгийг судлаачид тогтоожээ. Яг өнөөдрийн байгаа байдлаараа газрын гүний усыг ашиглах юм бол 25 жилийн нөөцөл байгаа юм а. Өмнө говьд үйл ажиллагаа явуулж олборлолт хийж газрын гүний усыг ашиглаж байгаа олон уурхай бий. Манай мөрийн хөтөлбөрт тусгаснаар Орхон, Онг, Улаан нуур төсөл хэрэгжих юм бол уул уурхайд гүний усыг ашиглахгүй байх боломж үүднэ. Ингэснээр экологийн тэнцвэр хэвийн хадгалагдаж уул уурхайн олборлолтч одооныхоор үргэлжлэх боломжтой болж байгаа юм аа. Цаашдаа уул уурхайн гажуудсан бодлогыг эргэцүү бодлогын төвшөнд шинчлэх боломжоорч хангагдана гэсэн үг ээ. Дараагийн мэдээлэл дуулгая. Улс их хурлын 10 дугаар тойрог Өвөрхангай аймагт ардчилсан намаас нэр дэвшиж байгаа даваа ир Баруун Баян Улаан сумын иргэдтэй уулзлаа. За аймагаас аслагдсан тус сум хөгжлөөс аслагджээ. Тиймээс төрлөх нутгийн хүү Даваа Баяр болон түүний багийг дэмжиж байна гэдгээ илэрхийлжээ. Өмнөгов аймаг бол уул уурхай бүс нутаг. За тэр дундаа цогцтсэн Хамбогд, Гурамтэс сумын тухайд дэлхийн хэмжээнд томоохон уурхаанууд үйл ажиллагаа явуулж олборлолт хийж байна. Дээрх гурван сумдад уул уурхай эрчимтэй олборлолт хийж гүний усыг ашиглаж байгаа нь говийн гүний ус шахагдах бодит аюул учруулж байгаа юм аа. Тиймээс говийн гүний усыг хамгаалах зорилгоор За Монгол Ардын намын эх 4 жилийн мөрөнгө хөтөлбөртөө уул уурхайд гүний ус ашиглалтыг зогсоох асуудлыг тусгажээ. Өөрөөр хэлбэл мөрийн хөтөлбөрт олон жил яригдсан ажил хэрэг болж чадаагүй ирсэн Орхон Онгулаан нуур төслийг хэрэгжүүлж хөрөнгө оруулалтыг шийдвэрлэхээр тусгасан нь цаг үеийн олсон шийдвэр байна. За энэ төсөл Орхон голоос Улаан нуур руу ус татаж, борооны ус тогтоож, уурхад гадаргын ус ашиглах боломжийг нээнгэлээ. Хөгтөө орно хөтөлбөрөөс нийт мас нь ихэнх нь манай баг дээр бол марчид байгаа шүү дээ. Тэр үйлч аваржаа бичээр бодлого усны маргаан л асуудал байна. Бичээр өвөл одоо манай марчид 22 3 км манай. Тэр өвлийн тэргүүд замдаа гэр барина. Амадын гаралтай түүхийд ноос ноол ашигны үн өсөхгүй байна. Бүр зарим нь одоо үнгүй болчиход байна. Зарим нь бүр одоо гажалганд одоо хогон дэр хөвдөж чинь гэдэг юм уу тий. Энэ ягаад үн өсөхгүй байгаа шалтгаан нь ерөөсөө Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэл хөгжихгүй байгаатай холбоотой. Мөн үндэсний үйлдвэрлэл хөгжихгүй байгаатай холбоотой. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэх төрийн бодлого одоо хичнэ байдаг боловч тэрийг хэрэгжүүлэхэд бол одоо олгодог онцгой өнгөртэй зэдийг нь улс төрчд болон түүний хамгаалалт бүхий компанид өөрсдөө авч хэрэгдээд ард түмний боломжийг хулгайлаад байгаа учраас энэ салбар хөгжихгүй байна. Тэгэхээр энэ салбарыг хөгжснөөр энэ ажилтгүй ордоггүй иргэд ажилтаа болох юм. Ядуурлын төвшин багасгах юм тийм ээ. Манай улсын усны нөөц гадаргада 201,200 м³ газрын гүний усны нөөц 362,000 м³ байдаг. Гүний усны 0.8% ахын хэрэглэндээ 99.8% уул уурхайд ашиглаж байна. Говь нутаг бол Монгол орны хурд ундас хамгийн багтай, хура уур амьсгал бүхий нутаг, тиймээс усны нөөц хамгийн бага сэргээгдэх боломж хомс байдгийг судлаачид тогтоожээ. Яг өнөөдрийн байгаа байдлаараа газрын гүний усыг ашиглах юм бол 25 жилийн нөөцөл байгаа юм а. Өмнө говьд үйл ажиллагаа явуулж олборлолт хийж газрын гүний усыг ашиглаж байгаа олон уурхай бий. Манай мөрийн хөтөлбөрт тусгаснаар Орхон, Онг, Улаан нуур төсөл хэрэгжих юм бол уул уурхайд гүний усыг ашиглахгүй байх боломж үүднэ. Ингэснээр экологийн тэнцвэр хэвийн хадгалагдаж уул уурхайн олборлолтч одооныхоор үргэлжлэх боломжтой болж байгаа юм а. Цаашдаа уул уурхайн гажуудсан бодлогыг эргэцүү бодлогын төвшөнд шинчлэх боломжоорч хангагдана гэсэн үг ээ.
Улсын хурлын сонгуулийн 1-р тойрогт Архангай аймагт ардчилсан намаас нэр дэвшигч Батбаяр Эрдэнэ Булган суманд ажиллаж иргэд сонгогчдын үгийг сонсож байна. За Эрдэнэ Булган суманд намчрахлаас үүдсэн ажилгүйд их болсныг иргэд хэлж байна. За нэр дэвшигч Батбаяр энэ удаа Эрдэнэ Булган сумын 1-р баг дээр уулзалтаа хэлээ. За энэ үеэр 700 орчим иргэн ирсэн байлаа. Иргэд өнгөрсөн 4 жилд Эрдэнэ Булганд ажилгүйд ядуурлал газар авсныг онцолж байсан юм. Хамгийн гол шалтгаан нь намчрахал талцалтай холбоотой гэж үзэж байгаа юм. Би одоо болохоор удахгүй дараа жил төгснө. Тэгээд нутагтай ажиллах юм нь бол хүсэлтэй байгаа. Гэвч яг ингээд яг намчрахдаг ажилд орыг гэсэн бодолтой байвч ингээд яг намчрахад энэ нам нь гарчвал ингээд намынхаа би өөрөө яг нам бус хүн байхгүй юу. Тийм болохоор тэгээд яг намчрахад ажилд орох аягүй боломж муутай. Насны завсраар эсвэл одоо нас заадаг ч юм уу тиймэрхүү байдлаар тэгээд ер нь бол намын бус хүн бол ер нь одоо ялангуяа одоо энэ гарцсан намын ард Монгол ардын хүсэлт нам Монгол ардын намын маань хүмүүс л одоо ер нь бишэл бол ер нь ажил болоход бол хэцүү. Тиймэрхүү одоо би л тэгжил хардаг шүү дээ. Тиймээс намчрахал талцлыг арилгаж иргэдийн ажлын байраар хангах бодлого хэрэгтэй байгааг иргэд онцлж байна. Нулгын сум бол одоо нэн дөрөнд ажлын байр шаардлагатай байна. Одоо иргэдийн бас одоо ажиллах нөхцөл боломжийг төр засгаар бүрдүүлж шаардлагатай байна гэж би бодож байна. Тэгэхээр төр засгийн маань бас залуучуудаа бас дэмжиж ажиллах чухал байна гэж бодож байна. Тэгвэл ардчилсан намаас өрх бүрт өсөлтийг мөрийн хөтөлбөртөө ажилгүйд ядуурлыг бууруулахын тулд үйлдвэржилт бүтээн байгуулалтыг нэмэгдүүлэх бодлого тусгасан байна. Тухайлбал 2012-16 оны хооронд бол 10 давхар хүртэлх ингээд орон сууцнууд баригдсан, төрийн орон сууцнууд баригдсан. За цаашлаад бас төрийн орон сууц баригдах боломж манай Арангад байна, эрэлт байна, хүмүүс орохыг хүсэж байгаа. Тэгээд өсөлтийг өрх бүрт иргэн бүр орлоготой байх нөхцөлийг маань одоо ардчилсан нам бүрдүүлнэ л гэж би найдаж итгэж яваа да. Сүүлийн 20 жил Архангай дээр хийгдсэн бүх юм бол ардчилсан намын хийсэн зүйл байна. Ингээд арслымын үеүдээ сандарч байсан архангачуудаа баяр хүлээ гэж хэлье. Сургууль зэргийнч бүгдээ арслымын ахнаар чинь тан тэдний нэг Батбаяр ахчиг хийж өгсөн юм гэдэг бас эндээс дахин дахин хэлэхэд зүйтэй юм а гэж үздэг юм аа. Хэрвээ ардчилсан нам багаараа ялч чадвал ажилгүйдлийг бууруулж ажлын байрыг нэмэгдүүлэх маш олон хөтөлбөрийг энхүү тусгасан байна. Тиймээс ардчилсан намыг багаар нь дэмжихийг Эрдэнэ Булганчуудаас уриаллаа. Сонголтоо. Тэхийн тулд улс төрийн намууд ямар хөтөлбөр дэвшүүлсэн, түүнийг хэрхэн яаж хэрэгжүүлсэн Ахарлан дуусан үзэгч та бүхэнд баярлалаа. Халанцгийн мэдээллийн хөтөлбөрийг хүргэлээ. Дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр уулзлаа. Баяр тавцаж та.